Bano? Bano? Bano and Sambano, Tsetsegtuyadaa. За сайн байна уу? Юуны өмнө нарт гороо дэлхийдээр хүн болж мэдлсэний баярт мөч төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. За тэгэхээр би яг одоо тантай UBM радио 89.3 гэдэг FM радио долгоноос холбогдож байна. Радио долгоноос холбогдож байна. FM радиогоос холбогдож байна тантай. За тэгэд энэ цаг мөчид манай радиогоор дамжуулаад танд хайгалж илгээсэн чин сэтгэлийн өгстэй айдууны мэдчилгээ ирсэн юм байна маа. Тэгэхээр та утсаа байрж байгаа энэ хүү мэдчилгээг дуустал нь хүлээн авсансараа. Өнөөдөр төрсөн өдрийн тохиож байгаа хайртай эгч Тсетсегтуя таньда төрсөн өдрийн гал халуун баярын мэндийг хүргье. Туулсан амьдралдаа цагаахан мөртөө төрөвсөн түүхэндээ гэгээхэн аялгуутай хойч үйдээ дуурсагдах нэртэй хотол түмэндээ үргэлж буйны цагаан үйлдэл яваарай. Таны сансан бүхэн үргэлж сэтгэлчлэн сайхан бүтэж байх болтугай гэд энэхүү мэдчилгээг таны дүүнэр болох Нараа Эенээ гэдэг дүүнраас нь бэрэгчтэй зориулан баярын мэндийг хүргье гэд айдууны цэнхэр хадагтай хамт өргөж байна. За тэгэд танд зориулаад нэгэн сайхан дуугаар айдууны мэдчилгээ илгээсэн байна. Үргэлж одоо амьдралдаа гэрэл гэгээтэй гэрэлтж амьдраарай гэсэн сайхан дуугаар баярын мэдчилгээ илгээсэн байна. Тэгээд дүүнэртээ хандаж үгэж хэлмээр байна энэ цаг мөчид. Дүүнэртээ маш баярлалаа. Айртай шүү үгүй. За тэгэлгүй хаа. За тэгэхээр та утсаа барьж байгаа энэ хүмүүс мэдчилгээг сонсороо. Хоёлаа нэг дуу сонсоод эргээд бас уулзъя. За. Өр нэмгэн сэтгэл нь үлгийн мэт билээ. Өөр юмсэг уужмэн бүү эмэт. Таман цагаан инээн цэглэлд нь тэнгэр цэлмэж, ташаа тулн ташаа тамшаалахт нь үйл мишэдгэ. Жаатахан жохатахан ихч тэнгэр минэ. Жаргалын дээдийг таньда хүсэн ерөө. Амжилтын өргөж шүргэн алдах үед урмаар тэтгэж бурмаар ундаалдагсан. Амсхийх чөлөөгүй алжаан сухад минь учир тайхан харцт нь итгэл өгдөгсөн. Үзэгслэн гоо үлэмж төгс эгч тэнгэр минэ үүрийн гэгээ шиг үргэлж гээж яваарай та минь гэд. Өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хайртай бэр эгч Тсетсегтуяадаа зориулн төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье гэд дүүнэр болох Нараа Эенээ нараас нь зориулж байна. Үзэгстэн гоогоор өргөж чимглэж үргэлж юм хөт залуу цоглог яваарай. Амьдралыг инээдээр зурж аз жаргалын эзэн байгаарай хэмээн.
Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож бай. Эгч Цэцэгтүядаа зориулан төрсөн өдрийн халуун баярын мэндчлэг дүүнэр болох Нараа Эенээ нараас нь зориулан хөргснэг бид бүхэн хамтдаа хүлээн авсан сонссон бол харин одоо эргээд мэндчлэгэн хийзэн Цэцэгтүяагчтайгээ эргэн холбогдоцгоё. Байна уу? Байна. За, танд зориулж хайгалж илгээсэн дүүнэрийнхэн чин сэтгэлийн үгсдээ мэндчлэг энэ хөрлөө. Мэндчлэгэн таалагдав уу? Таалагдлаа янз уу. Баярлаа. Дүүнэртэй баярлаа. Урт удаа наслаарэ. За, ихчтэй амьдраарэ гэж хэлээ. Тэгэлгүй яхаа тэгээд ихчтэй маш их хайртай шүү. Дандаа сансан ботсон зүйл нь өөдр бүтэмжээр дүүрэн байх болтугай. Энэ 2021 он ихчд минь гэр бүлд нь эрүүлэнх аз жаргал бүхнийг авчрах болтугай гэж энэхүү мэдчилгээг бас таны баяр дээр баяр нэмж зориулан хүргэлээ. За, баярлаа. Сайн сайхны хүсье. Сайхан баярлаарай. Та дүүтэйгээ холбогдоораа. Баярлаа, баярлаа. За, баяртай. Та бүхэнд ажлын амжилт хүсье. Баярлаа. За. За, баярлалаа.